хайр бол хариуцлага. Учирлаа. Наашрээ. Хүмүүс инеж байна. Ямар хөөрхөн юм бэ? Чи энэ гарыг хараа. Ийм хөөрхөн хүү төрүүлж өгсөн чамдаа баярлалаа. Охин минь сонсчихвол гомдно шүү хараа. Намайг хайрлсангүйгээ дургнаад эхэлнэ. Хөшгөө хаачих уу? Хитрхийн хурцнаар тусаад байна. За, одоо хайр. Хараа. Хүмүүс нэг л биш байна. Арай их унтаад дээр нь хөдөлгөөн нь утаан болчихлоо. Хоёулаа ирсэн эмлэг явж үзүүлье. Уг нь миний хүчин чихтэйхэн сэргэлэнсэн. Нээ, юм хөөл хийсэн. Цөггүм. Али, миний хүү хаа байна? Аавын хүү нь яасын? Дээр, ийм хөөрхий инээж яхад үү маань зүгээр л байна. Битгий хий хоосон юм бодоод санаа сэтгэлээ зовоож байна. Харин энэ 7 хоног толгой өндөх зав алга. Энэ хідэн ажлынхаа ард гарчвал эмлэг явъя за. За за, эртхийн эрхийг бодоорой. За тэгээ. Туслаарай, миний хүү болохоо байжлаа. Татаад байна. Ниран шавлалтаас өвдсөн тархины саачлалт байна шүү дээ. Бүгд ядаж 2-3 хоногийн өмнө ирэхгүй дээ та хоёр. Ниран шавлалтыг удаавал ийм нөхцөл байдал үүсдгийг өрхийн эмч чинь хэлж өгөөгүй юм уу? Би 5 настай охинтой ингэж байгааг болохоор ерөөсөө мэдсэнгүй. Одоо яана? Яах вэ энэ чинь? Түрүү чинь 7 хоногт эвгүй байгаад хэлсэн юм аа. Аавн завгүй гээд. Тархины саачлалтай хүүхэд насаараа хүний асрамжинд ордог юм штэ. Эй, халаг гэж, эй, халаг гэж. Хууль зүй, дотоод хэргийн яам, Азийн хөгжлийн банк, гэр бүлийн хүчирхийллийн эсрэг, нээлттэй цонх аяны, хайр бол хариуцлага нэвтрүүлгийг сонсож байна. Наад төшгөө нээлтээ. Бүх цонхныхаа өшгийг нээ. Тэглээч гисэн гэрэл тусахгүй байна. Надад энэ ертөнц хав харанхуй байна. Би чамайг явах гэж байгааг сарын өмнө мэдсэн. Баг багаар хуцаа бэлдсэнийг чинь. Охинд амжилтan захиад байсныг чинь. Үнэхээр шийдсэн бол. Үрээсээ нүрээ буруулсан бол. Чи одоо яв. Би чамайг хорихгүй. Эвитэ нэлхүр минь. Үсэн хүлээж. Ээжсэн чамаг нэхэж бүр тулган шаардаж байж ингэртэй дэврсэлс. Аавынх нь бороо. Аав нь хүү дээрээ. Ирхлүүлээгүй удсан ирх шар охин дээрээ. Эргэж очлоо. Хөрхөн дүүтэй ёстой азтай охин шүү. Чимээ битгий гаргаараа цаа юу? За ээжээ. За айлам. Миний хоёр наашаас угаад цайган. Цайн. Миний хань хөшгөө хаач. Хүүгээ маа нүүрэн дээр нар тусаад тавтай унтуулахгүй байна. Хайр бол хариуцлага юм. Харамсал дүүрэн амьдрахгүй тул хайртай бүхэндээ цаг гаргаарай. Хууль зүй, дотоод хэргийн яам, Азийн хөгжлийн банк, гэр бүлийн хүчирхийллийн эсрэг нээлттэй цонх аян, гэр бүлийн хүчирхийллийн дуудлага мэдээллийг 107-102 утсанд хандаарай.